Ингэчээ, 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 ингэчээ. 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 Аа, Чи юм сонсдоггүй юм уу? Намайг дуудсан юм уу? Энэ шүү дээ, энэ шүү дээ. Тэр амар хурдан хурдан хэлдэг. Үгүй чи өөрөө хурдан хурдан алхаад байгаа юм чи тэгэхгүй яа энэ шүү дээ. За сонстоо би нэрийг хурдан хэлэхээр яадаг юм сонстоо. За. Ингэчээ, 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 тэгчээ, ингэчээ гэдэг үстэй. Аа, бас тийм байна. Тий, удаан хэлдэг. Ингэчээ. Аа, яасан бэ? За, миний дүү хайчих нь уу? Аа, найз охинтойгоо уулзсан. Аа, за яах нь вэ? Бэлэг өгье. Аа, за төлөөлөн болж байгаа юм уу? Үгүй дүү өдөр болгон найз охиндоо бэлэг өгдөг шүү дээ. За, юу ялуу юм чи таа. Тэг баяраа гүхэл болоо шүү чи таа шаа. Юу ялуу гэж байгаа? Эмэгтэйчүүд чинь өдөр болгон бэлэг өгөөд өдөр болгон би чамд хайртай гэх тусам эмэгтэй хүмүүс чинь улам зэг зэг улам гоё ууграад байдаг байхгүй юу? Э, тийм болоо. Тийм шүү дээ. Та нарт дөлжигч бэлэг өгч үзсэн үү? За, би ойрын 30 жил өгөөгүй юм байна. Нэг ч удаа юу? А, дээр үед нэг өгсөн юм байна. Аа. Дээр үед нэг бохь өгсөн юм байна. Тэг чи яг бохь моодонд орж ирсэн байхгүй юу? Герман бохь гэж. За. Үгүй нэр юм. Та нэг дөлжигч нэг хэдэн удаа бэлэг өгөөд сюрприз байж үзээч. Үш. Өнөөдөр цалин буусныг бэлэг өгдөг юм билүү? Тэгээд Өгтөө өгсөн чиг үгүй заяа. Бүр бэлгээр улаан илчихээ. Хамгийн гол нь намайг бэлэг өгсөн гэж өөрөө мэдэх ёсгүй мэдв. За. Хэн ч мэдэх ёсгүй шүү. Би хэлэхгүй. Хой. Аа. Чи ингэж найзтайгаа юу өгч байгаа юм? Би бэлэг авч өгсөөр бол өгөх хэлгээ олдохгүй. Тэгдэг байхгүй юу? Нэг юм гоод батарей авсан. Аа, бас сонио. Аа, тийм. За, сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За, ингээ ажил Хайртай авсан байсан уу? Үй, сайхан амарсан уу? За, сайхан амарцгаасан уу? Үгүй, хүүхнүүд айгуу сайн те. Манай нөхөр дандаа буруу ярьдаг байхгүй юу? Би нэг зүгээр ойлгох гэж айгуу зовдог байхгүй юу? Сая хүртэл тэгж юм чи хайраа чи намайг ирээд авчгаа гэж би тэгэхгүй юу? Тэгсэн чинь за зам дээр зогсож яваа дайраад явъя гэсэн чинь намайг. Тэгээ ярьж. Аймар муухай сонсолтоо. Намайг зам дээр ингээд зогсож машинтайгаа дайраад явъя. Аа. Би ингээд тийм ээ, тийм ээ. Үгүй ээ, танай нөхрийн буруу ярих яах вэ? Манай нөхөр уучин гэртээ ирсэн. Яасан бэ? Яг нууц амралтаа болчих. Яана ямар аймар юм бэ, тийм үү? Биш та нар ямар сүртэй юм бэ? Гоё гэгээлгээр бодолтоо нөхрүүдээ. Өнөөдөр бид нар эрчүүдээ хайрлахгүй өөр хэн хайрлах юм? Одоо гоё гэгээлгээр юу гэдэг чинь те одоо юу машин дайруулсан ч юм уу гэж. Гоё бодолтоо. За, бас нууц амралтаа болсноос тэр ч дээр юм уу? Ямар аймар юм бэ? За, тоглосон юм аа. За, тоглож тоглож. За, та хоёрыг надад асууж харин гайгүй байна. Би одоо нөхөртэйгөө олон жил хамт амьдралаа шүү дээ. Тэгээ манай нөхөр надтай хамт ерөөсөө гадуур явдаггүй байхгүй юу? Тэгээ би нөхрөөсөө гуйлаа. Хайраа хоёулаа нэг хамт явъя та гэсэн чи юу манай нөхөр юу гэж хайраа өнөө орой хог асах чинь хамт явъя гэсэн шүү дээ. Үгүй яашаа. Айгуу зөв баг. Байх хэрэгтэй тий. Үгүй ер нь тэгээд амьдрал чинь болохгүй нэг бодож байгаа хийдэг байхгүй юу? Бүтэхгүй юм гэж ялгаа бүлдэж байгаа хийдэг л байхгүй юу? Тийм шүү дээ. Хүүхдүүдээ сэтгэл явал сэрэг өршөөлөө сэтгэл явал цугарч бодог байх. Тэнийг мэрцэн. Хүүшээ, ер нь ингээд хараад байсан чи над шиг ер нь нөхөртэйгөө аз жаргалтай байгаа хүн байхгүй юм шүү. Болж нэг ч тайтал Тийм шүү дээ. Энийг дооёгч төгж шүү. Хин өгсөн? Өөрийгөө нууцлж илээ намайг битгий гэсэн. Яг дооёгч тий. Тий, дооёгч төгсөн. Хүүе, ямар гоё юм бэ? Гоё хэсэг вэ? Гоё за ямар гоё юм бэ? Би чинь 20 настай надад ганц цэцэг яриаг дооёгч 50 настай. Зашгүй юм чи юм бэ? Наа чи ямар гоё юм бэ? Манайхаа дооёгч ирж байна. Дэлхийд цэцэг шиг муугаа. За, юу байцгаана? Охидуудыг овоо жигдрээд хувцас хунараа өмссөн байх. Битгий намайг загнуулаад. Тэгэхээр байцгаалын амралтын өрөөнд орох энэ хар шинэ ногооны баяр очоод тараас шиваагаар дайртаа таа. Баярлалаа. Тоглосон юм а саксны бөмбөг, саксны бөмбөг. Хүүдээ нэг бөмбөг авсан. Битгий хагалчихаа наадах битгий хагалчих сургууль соёлд хэрэгтэй. Энэ отгоо айгу алдтай шүү. Та нар сакснаас бол эгчнүүд нэрээ сакснаас ингэж цөмбөндөө ингэж муундаад. За. Хүүш дооёгч танд илгээмж ирсэн байна. Нэрээ нууцлсан байна. Хэн юм бэ? Надад уу? Тийм. Тий. Ямар сонин юм бэ? Хэн та хэд өгч байгаа юм биш үү? Үгүй, нэрээ илгээмжээр ирсэн. Хүн өгсөн юм уу? Тийм. Гэ эзэн Үгүй, Асиа өгсөн юм шүү. Нэрээ. Ямар сонин юм бэ? Асиа ах чинь надад сэтгэрхий зүүж өгч байгаагүй. Энэ одоо хэн юм бэ? 80 хэдэн онд нэг бохогоо тэгээд гашилчин гээд буцаагаад авсан шүү дээ нэг юм чинь. Тэгээ орны толгойд наага тэрэнд нь ус орооцолдоо. Энэ хүүхэд ус орооцсон байхад ирээд авах гэж байгаа юм. Авах гэж байгаа болов уу чинь цахилгаан машин авчирд ус усаа идсэн тэр юм чинь. Зунжингаа халдсан толгойтой яваад. Автобусанд явж байгаад карман хулгай хэрэлдэгтэй. Тэр хатан хүн буугаад тэгээд намайг. Ёстой аюултай юм болсон шүү дээ. Дараа нэг баахан муухай муухай хүмүүсийн тухай кино үзээд намайг гол дүрд нь тоглооч гэж харсан толгой. Харсан толгойн. дүүгээ зурсан бараг нэр. Энэ одоо нэрээ сони хин юм бэ? Энэ одоо ямар боломжийн амьдралтай уул уурхай эзэн хүн зовоогоод байна. Хэн бэ нэрээ манайхаан? Үгүй Ясаа ах руу уцтаж асуух юм уу? Нэрээ яах хэрэггүй сэтгэлийн сэв аа. Айгуу нөгөөгүй гэвэл одоо бөөн юм болно Асия ах чинь. Энэ одоо хэн юм бол олон ёо. Зоёч та хүнтэй олцоод биднээс нуугаад байгаа биш үү? Аа, хэлчихээч. Би та нарын насан дээр байсан бол өөр. Одоо надад 40 гаруй 50 руу явж байгаа надад хэн байдгийг тэр зам дээр зогсдог манай гэрийн урдны замын цагдаа биш үү? Аа нэг миний үеийн замын цагдаа намайг гарахаас зогсоогоо та яв гэж явж дараас ирээ бодоороо яваач тэгээ яваач тэгээ ядаргаатай эрхэлчтэй хоёулаа болсон. За өөр хэн бэ? Биш Даяа эсвэл манай энэ саяны үүдний security од юм болов уу? Аль харуул уу, хамгаалагч уу? За од кофений мөнгө гуйгаа юм. Зүгээр од надад зүгээр ийм цэцэг аваад өгвөл амьдрал хэсэгтээ босохгүй. Эдгээрээ гэртээ аваад нэр. Дотор нэг эдгээрээ хэвтсэн үл яваа нэр. Ястаа бодохгүй. Үгүй Даяа эгч аав яасан баха. Аль алтан гэр дүү? Хоёр үзүүртэй зүү шиг сони эдгээс цааш. Миний үеийн ирж вэ, ирж вэ. Миний үеийн байгаа ш. За сайн уу манайхаан? За сайн уу? А сайн ч байж магадгүй муу ч байж магадгүй. Биш аа энэ надад энэ цэцэг явуулсан юм уу явуулаагүй юм уу? Бэлэглэсэн юм уу? Тий. А бэлэглэсэн ч байж магадгүй бэлэглээгүй ч. За явуулсан юм уу явуулаагүй юм уу? Явуулсан ч байж магадгүй явуулаагүй. Өгсөн юм уу өгөөгүй юм уу? Өгсөн ч байж магадгүй өгөөгүй ч байж. Энэ өгөөгүй дээ, энэ өгөөгүй тодорхой. Доо ихсээ. Чи намайг битгий дооё гэж юм дээр дуудаж та. Жохон залуулаг дуудал та. Юу гэж дуудах? Юу гэдэг чи док гэхгүй юу? Док гэхгүй юу? Док ихсээ. Юу док гэдэг юм ба? Док. Док гэдэг чинь нохой хичээ гэдэг шүү дээ. Аа док. Тий док. А док ихсээ. Хүний явуулсан юм авсан. Авчаад тийшээ ямар хэцүү юм бэ? Биш ээ нүү тайзан явуулсан. А тэр чи авсан авсан. Би авсан авсан. Аа дарга ирээгүй нүү? Ирээгүй. Чи энэ юм өгсөн юм уу үгүй юм уу? Надад чи өгсөн ч байж магадгүй өгөөгүй ч байж магадгүй. Би авчаад ирээ заяа. Тэгээ оо нэг юм тэгээ үнэнээ хэлээч дээ. Өгсөн ч байж магадгүй өгөөгүй ч магадгүй. Үгүй энэ энэ айгуу энэ ярианаас хойш нэг бадран шүү. Машинд мөргүүлээд унангуут нь жолооч бол зүгээр өгнө. Зүгээр ч байж магадгүй зүгээргүй ч байж магадгүй. Энэ тэр яг явж магадгүй явахгүй ч байж магадгүй. Зам дээр үлдээ. Айгуу сонин. Үгүй Даяа эгч нэг л хүн үлдлээ. Манай байгууллагын захирал Билгүүн. Надаас дүү штэ. Тэгтэл Ганц би штэ. Ганц би ямар хамаатай. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна. Сайхан. Сайн байна уу? Нөөх лөрчиг ямар гоё болоо вэ та. Юу вэ? Юу вэ? Энэ оруулаад өгч юу? Асаа чи сэтгэл сэв суулгахын юм. Тэгээ чи энэ нэрээ татах юугүй зүгээр. Өгчлөө. Ямар ч үгийн зөрүүгүй ширээн дээр шууд тавьсан. Тийш баярлалаа гинэ араас. Тэгээд би тэгсэн гэсэн яах юм? Эмэгтэй өөр яах юм? гэсгэхээс өөр яах юм? Дуусаа. За болоо. Доо эгч танд дахиад бэлэг ирсэн. Юу ч юм бэ? Сваровски. Юу гэсэн үг юм? Надад уу? Тий. Энэ ямар юм над руу ингэж бэлгийн терроризм хийгээд байгаа юм бэ энэ одоо? Яана. Юу яагаад эгчдэр муух юм аваад ирээ. Кола Пепси. Кола кола энгийн нэг ухаан дээр нэг Энгийн. Наацдаг ухаан шилдэг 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 05 ухаан 1 литр. Үгүй энэ юм ядаргаатай юм бэ? Усыг дэрэлтэй чи. Лимонтой ус ухаан энгийн ус. Энгийн усаа. Халуун нэг ухаан хүйтэн нэг ухаан. Халуун энэ ямар. За одоо ална шүү чамайг за. Будгаар алуугүйгээр Ууга. толгоороо болгүй би Толгоор чинь. За. Одоо залхуу дараа Одоо за. Та хэв зэхгүй. Үгүй. Аа за. Наад чи ёстой ядаргаатай. Анх ажилд орсон өдөр би ингэж ярьдгийг мэдэхгүй. Орой 5 цагаа ажил тараад энэ одтой яриад эхэлсэн. Орой 12:30 тавьсан шээ. Явуулахгүй яриад байгаа юм чи. Та хоёр хаалгат автобусаар явах уу? Гурван хаалгат автобусаар явах уу? Хоёр хаалгатаар урдуур буух уу? Хойгуур буух уу? Хойгуураа гэж урд хөлөөрөө юу? Баруун хөлөөрөө солиороо. Хойд хөлөөрөө чи солиохгүй юм яриад. Айгүй. Айгүй байна. Захирал энэ хэсгийг чинь гомдож гэж ойлгохдоо зөрүүлээд ийм үнэтэй бэлэг өгсөн байна. Магадгүй. Одоо энийг энэний шиг болгон заяа. Асаахыгаа дуудахгүй. За цаанаас ч гэсэн сургамжтай. Хүний ходоодоор ингэж. За манайхаан би нэг гарчаад ирье ажлаа хийгээд байж байгаарай. За. Би энэ өрөөдөхтэй юу юм бэ? Яна бид хоёрын хооронд яг юм үүсчлээ. Чи нэрээ марч сүүлийн сарын тайлан гарсан уу? Аа над руу алтан гэрэл өгсөн би Наадах яасан вэ? Наадах би флашн дээр аваад ирсэн л дээ. За байж байгаа. Юу яагаад машин дотор байгаа юм шиг байна. Би өөрөөрөө чи оронд өгч юу захирлаа. За хурдлаарай. Чихэн дээр авчирлаа тахтай юу юм бэ? Ямар хэцүү юм бэ? Гоё юм бэ? Чи би таныг ороод ирээд шүү дээ. Хурдлаа та. Тайлан орой. Нэг нь надад хор хор хор. Түш. Аач. Тэжиг юм уу хайр. Яасан? Ажил дээр байж гэнэт цэцэг нэр хаяггүй. Энэгээс Захирдаа бэлэг явуулаад. Тэгээ дээрэс нь энэ нөгөө эсрэг юу? А энэ эсрэг мама энэ өгөөд штэ. Чи яагаад байгаа бэ? Аси чи тийч намайг хүнд автваа тэргээ. За болохгүй шүү дээ. Ийм гоё гэр бүлийг та яаж байгаа вэ? Тийм шүү. За уучлаарай. Би ямар ч бэлэг сэгч өгөөгүй шүү. Юу болох байгаа? Та асуудлаа хэвтээ очиж. Энэ ажлын газар шүү. Ажлаа хийцгээе. За болжоо. Чи энэ бэлгийнхээ эзнийг олчхоод орой гэртээ очоорой мэдүү чи. Яана миний амьдралыг чи муу гээд байгаа бэ? Яана чи нээрээ яах вэ? Чи нээрээ чи нөгөө нь олсон уу? Олохгүй байна. Тэр хүн чинь дахиад бэлэг. Надад уу тий. Арай чи өгөөд байгаа биш үстэй чи. За чи тэгж шорвоотой шороо болов чи. Би өөрийгөө яаж Зүг юм бэ? Захир биш үү? Баярлалаа вэ? Миний сэтгэлийн эзэнд очих хоёулаа орой 7 цагт уулзъя. Энэ ресторанд наад плаж заавал өмсөрэй гэж. Би олно за юу. Би энэ залууг олж байгаад амьдралаа авч үлдэн за юу. Аси дээр авч очин за юу. Та нар цугламжтай за юу. Явцгаая. Харин энэ ресторан үнэхээр гоё юм аа. Би чамайг албаар энд авчирсан. Хоёулаа маш олон жил их сайхан байлаа. Тэгээд өнөөдөр чамайгаа надтай гэрлээч гэж санал тавихгүй. Харин би чамдаа маш их хайртай. Зүгээр ийшээ сууж. Харин Өө. миний хайр арай л олон өнгийн хувцсыг нэг дор өмсөөгүй юу? Бойкот. Тэгээд бидний их нам чимэл элдэв янзын хүмүүс орж ирээд байхгүй. Би эндээс үнэхээр тайвширлыг мэдэрч. Тэгээ чамайгаа энд урьж авчираад чамдаа сэтгэлээ. Ээж. ла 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 ла. Э ахыгаа зогсооч шүү дээ. За саяны үнийг март. Тэгээ чамдаа энд сэтгэлээ ичлээд магадгүй энэ газар бид хоёрын дурсамжид тэр бид хоёрын хайрын ла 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 чамайг дахиж оролдохгүй болчих. Харин арай рүү орчод ирээ. Миний хайр чи нэг хөөрхөн сууж байгаарай. Хүүшээ захирлаа. Та яаж юм бэ? Та ингэж болохгүй шүү дээ намайг ингэж юм бэ? Та хамт олон юм өмнө хань ихсэн хажуу тэлчихгүй. За би 50 г өгнө тий. Та яаж юм бэ? Та намайг ийм гоц өмсөөд та одоо манай хүн дээр очиж цаа хэсэг дээр очиж. Явъя босоо. Та Үгүй та чи яаж наа? Үгүй ямар зэрэг ширээгийн муу шиг царайтай эгч вэ? Манай ажлын газрын болж игчээ. Өнөөдөр чи та юу болчиход байгаа юм бэ? Би суу төсгүүдээ гэрлэх санал тавих гэж. За наад асуудлаа маргааш шийдчихэд ажил дээр очоорой. Яа уучлаарай захирлаа. Миний дөө уучлаарай болов зөвшөөрөөд яана тэгнэ яана. Яана хайраа намайг уучлаарай. Нөгөө залуугаа хайгаад амьдралаа бүр бүтэн авч үлдчихсэн. Бэлгийнхээ эзнийг олоогүй байна уу? Олохгүй байна. Хайгаад явж байна хайр. Намайг уучлаарай. Амьдралаа авч үлдчих гээд ингээ явж шдээ хайр. За таны минь. Тэр бэлгэний чи эзэн би вэ? Юу гэсэн? Чи тэг хэлэхгүй яасан юм? Би хандаа бэлэг өгөлгүй олон жил болсон байна. Би өнөөдөр гэнэтийн бэлэг барья гэж бодсон байхгүй юу? Чи минь энэ баарны гэрэлд энэ гоёлын палаажтайгаа ямар гоё харагдаж байна. Энэ өдрөөс эхлээд би чамдаа өдөр болгон бэлэг өгч явах болно. Яагаад гэхээр чи бол миний насан туршийн минь хайр шүү дээ. Чи бол миний Бурханаас яасан бэлэг минь шүү дээ. Би шин чамдаа хайртай. чамд. Та хоёрыг надад асуусан чинь харин гайгүй байна. Би одоо нөхөртэйгөө олон жил хамт амьдралаа шүү дээ. Тэгээ манай нөхөр надтай хамт ерөөсөө гадуур явдаггүй байхгүй юу? Тэгээ би нөхрөөсөө гуйлаа. Хайраа хоёулаа нэг хамт явъя та гэсэн чинь юу манай нөхөр юу гэж? Арай өнөө орой хог асах чинь хамт явъя гэсэн шүү дээ. Үгүй яшаа. Айгүй зөв баг. Байх хэрэгтэй тий. Үгүй ер нь тэгээд амьдрал чинь болохгүй нэг бодож байгаа хийдэг байхгүй юу? Бүтэхгүй юм гэж яг үлдээж байгаа хийдэг л байхгүй юу? Тийм шүү дээ. Хүүхдүүдээ сэтгэл байвал сэрэг өршөөлөө сэтгэл байвал зүгэрч годог байх. Тэнийг мэрцэн. Хүүшээ, ер нь ингээд хараад байсан чинь над шиг ер нь нөхөртэйгөө аз жаргалтай байгаа хүн байхгүй юм шүү. Болж тээ нэг нь ч сайтар шүү дээ. Энийг Дооёгч түгж шүү. Хий өгсөн. Өөрийгөө нууцлж хийлээ намайг битгий гэсэн. Яг Дооёгч тий? Тий, Дооёгч түгсэн. Хүү ямар гоё юм бэ? Гоё хэсэг вэ? Гоё ямар гоё юм бэ? Би чинь 20 настай надад ганц цэцэг яриаг бол Дооёгч 50 настай. Гашгүй юм чи юм бэ? Гоё юм бэ? Манайхаан Дооёгч ирж байна. Дэлий байгаа цэцэг шиг муухан. За юу байцгаана? Охидуудыг овоо чигдрээ тов цамраа өмссөн байх. Битгий намайг загнуулаад. Тэгэхээр байцлагын амралтын өрөөнд орох энэ хар шинэ ногооны баян ирж тарвас шивгаагаар дайрнаа таа. Баярлалаа. Тоглосон юм а сагсны бөмбөг, сагсны бөмбөг. Ингэчээ. Ингэчээ, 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 ингэчээ. Ингэчээ. Аа. Шиш аяа. Юм сонсдоггүй юм уу? Намайг дуудсан юм уу? Тийм шүү дээ, энэ ч Тэр амар урд урд хэлж дуу. Үгүй чи өөрөө урд урд алхаад байгаа юм чи байдаг энэ ч За сонстоо би нэрийг хурдан хэлэхээр яадаг юм сонстоо. За. Ингэчээ, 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 ингэчээ тэгчээ, ингэчээ гэдэг байгаа үстэй. Аа бас тийм байна. Тий, удаан хэлдэг. Ингэчээ. Аа яасан бэ? За миний дүү хайчих нь уу? Аа найз нөхөдтэйгөө уулзсан. Аа за яах нь вэ? Бэлэг өгье. Аа за төлөөлөн болж байгаа юм уу? Үгүй дүү өдөр болгон найз нөхөдөө бэлэг өгдөг шүү дээ. За юу ялуу юм чи таа. Тэг баяраа нүхэл болоо биш үү чи таа биш аа. Юу ялуу гэж байгаа. Эмэгтэйчүүд чинь өдөр болгон бэлэг өгөөд өдөр болгон би чамд хайртай гэх тусам эмэгтэй хүмүүс чинь улам зэгцийгээл улам гоё ууграад байдаг байхгүй юу? Яг тийм болоо. Тийм шүү дээ. Та нарт дөлжигч бэлэг өгч үзсэн үү? За би ойрын 30 жил өгөөгүй юм байна. Нэг ч удаа юу? А дээр үед нэг өгсөн юм байна. Аа. Дээр үед нэг бохь өгсөн юм байна. Тэг чи яг бохь моодонд орж ирсэн байхгүй юу? Герман бохь гэж. За. Үгүй нэр юм. Та нэг дөлжигч нэг хэдэн удаа бэлэг өгөөд сюрприз байж үзээч. Үш. Өнөөдөр цалин буусныг бэлэг өгдөг юм билүү? Тэгээд Өгтөө өгсөн ч үгүй заа юу? Дооёгч та хүнтэй олчихоод биднээс нуугаад байгаа биш үү? Аа хэлчихээч. Би та нарын насан дээр байсан бол өөр одоо надад 40 гаруй 50 руу явж байгаа надад хэн байдгийг тэр зам дээр зогсдог манай гэрийн урдны замын цагдаа биш үү? Аа нэг миний үеийн замын цагдаа намайг гарахаас зогсоогоо та яв гэж явж дараас ирээ бодороо яваач тэг яваач тэг ядаргаатай эрхэлчтэй хоёулаа болсон. Өөр хэн Биш Дооёгч эсвэл манай энэ саяны үүдний security од юм болов уу? Аль харууд уу, хамгаалагч уу? За од кофений мөнгө гуйгаа юм. Зүгээр од надад зүгээр ийм цэцэг аваад өгвөл амьдралын хэсэгтээ босохгүй. Эдгээрээ гэртээ авах нэр. Дотор нэг эдгээрээ гэртсэн үл яваа нэр. Ястаа бодохгүй. Үгүй Дооёгч наав яасан баха. Аль алтан гэрд үү? Хоёр үзүүртэй зүү шиг сони эдгээс таач. Миний үе ирж вэ, ирж вэ. Миний үе байгаа ш. За сайн уу манайхаан? За сайн уу? За сайн ч байж магадгүй муу ч байж магадгүй. Биш аа их надад энэ цэцэг явуулсан юм уу явуулаагүй юм уу? Бэлэглэсэн юм уу? Тий. А бэлэглэсэн ч байж магадгүй бэлэглээгүй ч. За явуулсан юм уу явуулаагүй юм уу? Явуулсан ч байж магадгүй явуулаагүй. Өгсөн юм уу өгөөгүй юм уу? Өгсөн ч байж магадгүй өгөөгүй ч байж. Энэ өгөөгүй дээ, энэ өгөөгүй тодорхой. Дооё ихчээ. Чи намайг битгий дооё юм дараа дуудаж та. Жоон залуулаг дуудал та. Юу гэж дуудав? Юу гэдэг чи док гэхгүй юу? Док гэхгүй юу? Док ихчээ. Юу? Бүр бэлгээр улаан илчихээ. Хамгийн гол нь намайг бэлэг өгсөн гэж өөрөө мэдэх ёсгүй мэдв. За. Хэн ч мэдэх ёсгүй шүү. Би яахгүй. Хой. Аа. Чи ингэж найзтайгаа юу өгч байгаа юм? Харин би бэлэг авч өгсөөр бол өгөх хэлгээ олдохгүй. Тэгдэг байхгүй юу? Нэг юм гоод батарей авсан. Аа бас сонио. Аа тий. За сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За ингээ ажил Хайртай Сайн байцгаана уу? Үй сайхан амарсан уу? За сайхан амарцгаасан уу? Үгүй хүүхнүүд айгүй сайн те. Манай нөхөр дандаа буруу ярьдаг байхгүй юу? Би зүгээр ойлгох гэж айгүй зовдог байхгүй юу? Сая хүртэл тэгж юм чи хайраа чи намайг ирээд авчгаа гэж би тэгэхгүй юу? Тэгсэн чинь за зам дээр зогсож яваа дайраад явъя гэсэн чинь намайг. Тэгээ ярьчих. Амар муухай одоо сонсолтоо. Намайг зам дээр ингээд зогсож машинтайгаа дайраад явъя. Аа. Би ингээд тийм ээ. Тийм ээ, тийм ээ. Хүүе танай нөхрийг буруу ярих юм байна. Манай нөхөр уучин гэртээ. Яасан бэ? Яг нууц амралтаа болчих шиг. Яана ямар аймар юм бэ, тийм үү? Биш та нар ямар сүртэй юм бэ? Гоё гэгээлгэр бодолтой нөхрүүдээ. Өнөөдөр бид нар эрчүүдээ хайрлахгүй өөр хэн хайрлах юм? Одоо гоё гэгээлгэр юу гэдэг чинь те одоо юу машин дайруулсан ч юм уу гэж. Гоё бодолтой. За бас нууц амралтаа болсноос тэр ч дээр юм уу? Ямар аймар юм бэ? За та юм аа. Хүүдээ нэг бөмбөг авсан. Битгий хагалчихаа наадахаа битгий хагалчих сургууль соёлд хэрэгтэй. Энэ отгоо айгу азтай шүү. Та нар цагснаас бол эгчнүүд нэрээ цагснаас ингэж хөнгөндөө ингэж моомдоод. За. Хүш Ноён эгч танд илгээмж ирсэн байна. Нэрээ нууцлсан байна. Хэн юм бэ? Надад уу? Тийм. Тий. Ямар сонин юм бэ? Хэн та хэд өгч байгаа юм биш үү? Үгүй нэрээ илгээмжээр ирсэн. Хүн өгсөн юм уу? Тийм. Гэ эзэн Үгүй Асиа өгсөн юм шүү. Нэрээ. Ямар сонин юм бэ? Асиа ах чинь надад сэтгэрхий зүүж өгч байгаагүй. Энэ одоо хэн юм бэ? 80 онд нэг бохогоо тэгээд гашилчин гээд буцаагаад авсан шүү тэр нэг юм чинь. Тэгээ орны толгойд наагаад тэрэнд нь ус орооцолдоод. Энэ хүүхэд ус орооцолдсон байх ирээд авах гэж байгаа юм авах гэж байгаа болов уу чинь цахилгаан машин авчираад ус усаа идсэн тэр нэг юм чинь. Зунжингаа халдсан толгойтой яваад. Автобусанд явж байгаад карман хулгай хэрэлдэгтэй. Тэр хатан хүн буугаад тэгээд намайг. Ёстой аюултай юм болсон шүү дээ. Дараа нэг баахан муухай хүмүүсийн тухай кино үзээд намайг гол дүрд нь тоглооч гээд халзан толгой. Халзан толгойн дөвөөд болсон бараг нэрээ. Энэ одоо нэрээ сони хий юм бэ энэ одоо ямар боломжийн амьдралтай уул уурхай эзэн хүн аваагаад байна. Хэн бэ нэрээ манайхаа? Үгүй Асиа руу буцаж асуух юм уу? Нэрээ яа хэрэггүй сэтгэлийн сэв аа. Айгуу нөгөөгүй гэвэл одоо бөөн юм болно Асиа чинь. Энэ одоо хэн юм бол олон очив.